Гээд би ерөөсөө бичлэг хийгээгүй утсан ганцаараа байх ерөөсөө боломж байгаагүй. Тэгээд бичлэг хийхгүй байгахдаа гэхдээ нэлээд гайгүй юм да болсон. За жишээ нь юу ч болох вэ? За ямартай ч Plant vs Brainrot эхлээд орж оръё. Би Plant vs Brainrot дээр тоглож байхдаа би Rebirth хийдэггүй яадаг юм а, яаж ингээд их Brainrot ротоос авах вэ гэж боддог байсан. Тэгтэл өө та. Тэгтэл хажууд нь яг хажууд нь Rebirth гэж байсан. Гээд би Rebirth хийсэн. Хоёрын төлсөн дөө би хоёр. Эднийг яаж авсан юм бэ? Манай зарим элийн манай найз биднийг зарцсан юм шиг. За зарцсан юм шиг. Зарим нь бол манай найз өгсөн. Зарим нь энэ манго энэ тэгээ бас энэ бүгдийг нь манай найз нар өгсөн. Тийм. Ингээл шууд аймар баяжж байгаа. Аймар хурдан баяжж байгаа. Аймар амархан баяжж байгаа. Бид нар ч аймар амархан байна. Ингээл за тэрүүн би өнөөдөр авч ирсэн юм. Би бол мөнгөний талаар холбоо юм да. Тэгээд бид тэгээд эднийг хоёроос авах шаардлага юм дээ. Би тэгээд жагаад тэрийг мэдэхгүй авч ирсэн. Тэгээд хичээсэн. Унаа зөндөө бас хийдэг даач. Тэгээд энд дүрцэн. Би эднээсээ аваад тэгвэл тарьж болох юм биш. Гэж та. Бид нар Монгол юм байна. Гэж та асуувал Монгол Монгол хүмүүс гэсэн. Эднэр юу гэх вэ? Кила кинана. Манайхан биш биш юу ч ойлгосон. Ямартай ч одоо YouTube дээр rebirth хийж байна. Дараагийн долоон дугаар Night Night in the Forest дээр оръё. Night Night in the Forest ер нь нэг тоглоогүй л дээ би. Гэхдээ л тоглосон шүү дээ. What the hell? За. Өөрхөн private server очоо гэж бодож байна. За жаа нэг юм янзлах. За би яаж хийж байгаад орчлоо. Тийм. Миний даян 149 болсон. Тэгээд би энийг нь бэлэнжсэн болов. Бэлэнсэн бас. Энийг нь арай гэж бэлэнсэн. Гэхдээ би бусдыг бэлэнж чадаагүй. Юунд тэр activity нь дууссан. Би энийг гайхаж байна. Энийг одоо хэзээ дуусна гэж хийсэн бол болоо гэж би үнэндээ гайхаж байна. Гэхдээ гол нь энэ юмд байгаад байгаа юм сан. Гэхдээ энийг ойр царга хамгийн сүүл 20 хэд л байсан шүү дээ. оо Oh my god, 40 мянган. Надаа аймар лаглаг юм болсон. За. Гэтэ. Let's go. Ямар ч fire ба. Авахгүй зүгээр шууд эхэлсэн. За тэгээд ямар юм таарах юм чи би мэдэхгүй. Гоё юм таарах нөө гоё гоё муухай таарна уу мэдэхгүй. Ер нь мэдэхгүй. За орж ин доо. Я. За айлын класс болохоор лаг. За. Ер нь гайгүй юм сайн юмтай болчоод уулзъя. За би буцаад ирлээ. Яг ингээд те. Ингээд гоё ингээд гадаа тунхаглаж ингээд хар гарan тав нисээд ирдэг. За тэнд эхнийх нь, за тэнд эхнийх нь, за энэ тэнд эхнийх нь, хоёр дахь нь. За тэнд тэнд ч заяа. За би цээжил авчихлаа, цээжлээрэй. Би мартамхан. Би шууд тийшээ авлаа. Дөрөрөрөн. Яна яна. Миний энэс сүүжин. Ай шорт нуугдъя да. Yeah, I'm safe now. Yeah. <gasps> Yes, бүр яг гоё нь авчлаа. Тэр миний араас явж л байгаа. Yeah, за одоо би тэрийг эзэлнэ. Аа, би тэрийг барьж авна. Би тэрийг сүйрүүлнэ. Мудаа пим пим пим. Одоо би энэ сумаар бодно. Би одоо ер нь бол гайгүй болсон гэж би өөрийгөө бодож байгаа болохоор бичлэгээ үргэлжлүүлж байна. Оо, энэ чи над энэ аль хэдийн байгаа шүү дээ. Би ер нь өлсөж өгөх магадлалтай байна. Хоолны хоол авчид хоол гэж миний хоол энэ дээр байна. За өнөөдөр дайлттай гэж байна. Одоо тэр амаалгаа би тийшээ очиж энийг ялах хэрэгтэй вэ. Ямар бага амьтан очнэ. Хүү, ийм ах бага амьтан байж бол. No, no, no. Наа ч биш ээ. Энэ энийг Тийм. За. Одоо ирэнгүүт шууд будаад яа яа. Чи энэ яа буурсан байгаа юм? Би ганцаар тоглож байгаа юм бол болохоор юм болов уу? Аа, ерөөс тэгдэггүй те. Би зөв болж байгаа те. Аха. Тэгээ тэр буул ирсэн байна. За. Эдгээр чи аймар амархан бас. Are you kidding me, bro? That's not real. This is a real. А би их их ингэдэж шүү дээ. Yes. Я. Я я. Би мэргэн бууч шүү. Зөөр Арай олж өгч юм даа. Дөрөв дөрөв цохиулбал өгөх юм. Сони юм даа. Yes, sir. Бүгдийг сторлээ. Оо. Телепорт юу гэнэ вэ? А шууд ингэж ийшээ явчих юм биш үү? Аа. Би нэг юусэн мэдж байгаа юм. Аа. Аа чиш би чи одоо нөө яах юм? Яах юм биш ээ. Надаас ирэх юм байна. Били. Били били. Тэр ярлаа. Юу. Арай гэж биччихлээ. Сансрын холтой болсон. Let's go. Nice. Nice. Би үнэн төлөр юм аа. 74 энийг 67 болгочих юмсан. 67 67. За. Би дараагийн part дээр явлаа.